За, эрүүл мэндийн салбарынхны оруулж ирж байгаа энэ одоо төсвийн тодтол энэ төр бол бас муугүй. Эрүүл мэндийн сайдад бол би бас энэ тал дээр нь бол талархалтай хандж байна. А энэ одоо мөнгө төгрөгч нь доошоо яваад гацаад байна. Сангийн амныхаа энэ дээр одоо хяналт шалгалт юм уу, доошоо мониторинг хийх ийм зүйл байд юм уу? Юу хэлж яах гэхээр эрүүл мэндийн одоо яамнаас явсан санхүүжилтүүд аймгийн эрүүл мэндийн газар, аймгийн нэгдсэн эмнэлэг дээр яг очт юм байна. Жишээлбэл эрүүл мэндийн даатгалын нэмэлт санхүүжилтгээд мөнгө очичдаг. Тэгээ нөгөө мөнгөө сумынх нь эрүүл мэндийн одоо нэмэлт дансандаа автсан байдаг. Зарцуулт хийж чадахгүй юм нөхцөл байдал бол маш их байна. Вакцины одоо хатгалтын мөнгийг орцсон байна. Тэрийгэ зарцуулж чадахгүй. Тэгэхээр энэ дээр мэдээлэл сайн өгөөд энэ яамныхан эрүүл мэндийн нийгмийн даатгалын сангийн агентлагууд бас энэ мэдээлэл сургалтаа нэлээсээ хиймээр санагдсан шүү. За, дараа нь энэ төсөв дээр тодтоглын энэ мөнгө өндөр байна гэж зарим хүн бас бодож иж магадгүй. Тэгэхээр одоо бол Монголд энэ UK одоо штамм ороод ирцэн байгаа. За, тэгээд одоо цаашдаа энэ Delta Plus, за тэгээд Монгол маягийн энэ штаммууд дэлгэрхийг үгүйсэхгүй. Юу гэхээр энэ өвчин бол бүрэн алга болох бол яагаадч байна. Тэгэхээр энэ дээр аварийн байдалтай стратеги одоо боловсруулж нөөцтэй байх ийм шаардлага байгаа шүү. Одоо тэгээд энэ эхний энэ одоо даваан дээр л бид нар бүдэрчээд байдаг. Дараа дараагийн маш олон даваанууд энд бас байгаа шүү гэдгийг энд хэлье. За, энэ ЭКМ аппаратын дээр гэхэд одоо түнд хэрэгэлдэг энэ сет өнөөдөр улсын нөөц байхгүй болсон. Төр эрүүл мэндийн сайд үнийг нь хэлсэн. Их үнэтэй байдаг. Тэгэхээр дараа энэ шаардлагатай энэ одоо зүйлсүүдэд нэлээд одоо нөөц бүрдүүлэх хэмжээнд нь хангалттай одоо захиалж урьдчилсан байдлаар нөөцлж авахгүй бол бас асуудлууд хүнд байгаа гэдгийг энэ дашрамд хэлье. За, бас нэлээд одоо шүүмжил дагуулах нэг асуудлыг түрүү одоо цаг бага амжилтсангүй хөдөө орон нутагт одоо малчит уяачид маш их морь үйж байна. Сунгаанууд энд тэнд маш өтгөн мордож байна. За, тэгээд улсын баяр наадам ганцхан болно. Бүх хөдөө аймгийн уяачид сайн байгаа мордоо аваад улсын наадамыг зорж ирнэ. Эндээс буцаад очисон хүмүүс эрсдэл тарах магадлал асар өндөр байгаа. Энэ асуудлыг нь улсын онцгой комисс, засгийн газрын хэрэгэл газар дээр нэлээд одоо авч үзэж амжилттай шийдвэр гаргахгүй бол хөдөө орон нутгийн эмч нар отороор явсан малчид уралдаж байгаа одоо энэ уяачдын бөөгнөрөл дээрээс халдвар тараад байна гэдэг зүйлийг надаар дамжуулж хэлсэн байгаа. Тэгэхээр энийг шийдвэртэй нэлээд одоо анхаарч үзээрэй гэж хэлье. За, баярлалаа.